Тэд элч нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талах хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Энэ сайхан өдрийг өгсөн их эзэндээ талархаад та бүхэндээгээ мэдчилж байна. Энэ өдрийн уулзалтаар их эзэн маань та бидний сүнс, зүрх сэтгэл, итгэлийг хүчирхжүүлэн босгон барьж байгуулах болтугай. Ингээд хамтдаа бие биентэйгээ нээлттэйгээ ярилцаад мөн цай ууж нөхөрлөнгөө энэ өдрийнхөө уулзалтыг эхлүүлцгээе. Магтаалынхаа цагт орцгоё. Магтаал нь та бидний Бурхан эзэндээ өргөж байгаа анхлын утлагт үргэл лугаа адил билээ. Бүгдээрээ үннээр болон сүнсээр их эзнийгээ дээдлэн хүндэлцгээе.
Ирээчээр үнсүнсээ над дээр буугаа намайг тослооч өрийн хүч чадлаараа сүнсийг минь хологч яруу сүнсэнд би хайртай өдөр бүр би таны хайрын дөстөө сүнсээ над дээр буугаач намайг тослооч өрийн хүч чадлаараа сүнсийг минь хологч яруу сүнсэнд би хайртай өдөр бүр би таны хайрын дөстөө зүрхэнд тань хүрэх юмсан амьдралыг минь атгаачлаа надтай уламар байгаач хүч чадлыг тань мэдрэгсэн юу тааш сүрлэшгүй ашгүй тантайгаа уулзсан уулзсан сүнсээр баунэр хүнлий таны сүнсээ над дээр буугаач намайг тослооч өрийн хүч чадлаараа сүнсийг минь хологч яруу сүнсэнд би хайртай өдөр бүр би таны хайрын дөстөө зүрхэнд тань хүрэх юмсан амьдралыг минь атгаачлаа надтай уламар байгаач хүч чадлыг тань мэдрэгсэн юу тааш сүрлэшгүй ашгүй тантайгаа уулзсан уулзсан сүнсээр баунэр хүнлий таны зүрхэнд тань хүрэх юмсан амьдралыг минь атгаачлаа надтай уламар байгаач хүч чадлыг тань мэдрэгсэн юу тааш сүрлэшгүй ашгүй тантайгаа уулзсан уулзсан сүнсээр баунэр хүнлий таны сүнсээр баунэр хүнлий таны сүнсээр баунэр хүнлий таны Та бидний өргөсөн хүндэтгэлийн магтаалыг эзэн авсан гэдэгт талархалтай байна. Ингээд одоо их эзнийхээ үгэнд анхаарлаа хандуулцгаая. Сайн байцгаана уу? Та бүхнийг мөнхийн эзэн ивент итгэж үнний замаар дагуулж байгаа гэдэгт итгэж байна. Алагсал баяр ойртон байсан нэгэн үед Есүс Галил аймгаар явж олон өвчтөе хүмүүсийг эдгэн гайхамшигт хийж байсны дотор 5,000 гаруй хүнийг 5 талах 2 загсаар хоолсон тухай түүхийг бид 6 дугаар бүлэг дээр үздсэн шүү дээ. Тэрээр Галил нуурын шуурган дундуур усны манал дээр алхан эргээс 5-6 км зайтай байсан шавнар дээр очиод улмаар Капернаум хотод ирээд өөрийнхөө биеийг Тэнгэрээс ирсэн мөнхийн ам өөд хүргэх талх хэмээн тунхагласан билээ. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ тэрхүү үйл явдлаас хойш 6 сарын дараа буюу майхан хэмээх баяраар Есүс Иерусалим хотод очсон үйл явдлыг ярилцах болно. Ингээд бүгдээрээ Иохны 7 дугаар бүлгийн 1-ээс 15 дугаар зүйлийг үзцгээе. Дараа нь Есүс Галилаар явж байлаа.
Иевдээчүүд түүнийг алах гэж оролдож байсан тул тэр Иевдээгээр явахыг хүсээгүй юм. Иевдээчүүдийн майхан баяр ойртжээ. Тэгтэл дүүнер нь Есүст эндээс хөдөлж Иевдээ рүү яв. Тэгвэл дагалдагчид тань хийж байгаа үйлсийг тань мөн харна. Учир нь нийтэд ил байхыг хүсэж байгаа хинч нууцаар үйлддэггүй. Хэрв та эдгээрийг үйлддэг бол өөрийгөө ертөнцид харуул л даа гэж хэлв. Есүсийн дүүнер нь хүртэл түүнд итгээгүй ажээ. Тэгэхэд нь Есүс тэдэнд "Миний цаг хараахан болоогүй. Харин та нарын цаг үргэлж бэлэн байдаг. ертөнц та нарыг үзэн ядаж чадахгүй. Харин ертөнцийн үйлс муу мухай гэдгийг би гэрчилдэг тул намайг үзэн яддаг. Та нар баярт оч. Миний цаг гүйцээгүй байгаа тул би энэ баярт очихгүй" гэлээ. Тэдэнд ийм хэлээд тэр Галилд үлджээ. Гэвч дүүнер нь баярт явхад Есүс ч ил биш нууцаар явлаа. Тэгтэл Иевдээчүүд түүнийг баяр дээр хайж "Тэр хаан байна" гэцгээж байв. Хурсан олны дунд Есүсийн тухайд дурвилгсан шивнэлдэн их болж зарим нь "Тэр сайн хүн" гэхэд зарим нь "Үгүй. Харин ч тэр ард олныг төөрөлдүүлж байна" гэцгээж байв. Гэвч Иевдээчүүдээс айсан учраа түүний тухай хинч ил ярьсангүй. Иохны сайн мэдээний номын 7 дугаар бүлгийн эхний 2 ишлэл бидэнд маш чухал мэдээллүүдийг өгдөг. Энд дараа нь Есүс Галилаар явж байлаа. Юдэчүүд түүнийг алах гэж орлож байсан тул тэрээр Юдэгээр явахыг хүсээгүй юм. Юдэчүүдийн майхан баяр ойртсон байлаа. Энэхүү 7 дугаар бүлэг нь 5,000 гаруй хүнийг хооллсон өмнөх үйл явдлаас даруй 6 сар орчмын дараа буюу майхан баяр төхөж байх үед болсон үйл явдал юм. Еврейчүүдийн алагсал баяр 4 сард болдог бол майхан баяр нь түүнээс 6 сарын дараа буюу 9-р сарын сүүлээр эсвэл 10-р сарын эхээр тохиодог баяр. Майхан баяр нь алагсал болон Пентекост хэмээх баяруудын адил Израильчүүдийн Иерусалимд очиж тэмдэглэдэг 3 чухал баяруудын нэг юм. Түүгээрч барахгүй Израильчууд сүлд нүүдэлж байсан тэрхүү амьдралыг эргэн дурсаж тэмдэглэдэг ийм утга учиртай баяр байлаа. Энэ баяраар тэд гэрийнхээ гадаа 70 модны мөчрөөр майхан засаад тэрэндээ 8 хоног амьдардаг бөгөөд уг баяр нь Бэмб гаригийн амралтын өдөр эхлээд дараагийн Бэмб гаригийн амралтын өдөр дуусаж нийтдээ 8 өдөр үргэлжилдэг. Энэ 6 сарын хугацаанд Есүс Юдэ аймаг руу огт яваагүй. Учир нь Юдэчүүд түүнийг алах гэж оролдож байсан тул тэрээр Юдэгээр явахыг хүсээгүй юм. Иохны 5 дугаар бүлэг дээр Есүс еврейчүүдийн нэгэн баяр дээр Иерусалим хотод байхдаа Бэмб гаригийн амралтын өдөр 38 жил өвчнөд шаналсан нэгэн хүнийг эдгээсэн билээ. Тэр үед еврейчүүд ямар хандлагатай байсан тухай бүгдээрээ эргээд нэг харцгаая. Үүнээс болж Иевдээчүүд түүнийг алахыг улам санаархах болжээ. Учир нь Есүс амралтын өдрийг зөрчсөн төдийгүй мөн Бурхныг эцгээ хэмээн өөрийгөө Бурхантай адилтгсан юм. Еврейчүүдийн энэхүү үзэн ядалт нь Есүсийг энэ явдлаас хойш 6 сарын дараа загалмаад цовдлоход хүргэдэг. Харин Есүсийг энэ дэлхийд чухам ямар зорилгоор хаанаас ирсэн хэн болохыг нь түүний дүүнерч ойлгоогүй байсан. Тиймээс Есүсийг улс төр нийгмийн зүтгэлтэн олон нийтийн ажилтан удирдагч төдийгөр л харж ойлгож байсан тэд Есүс нэгэн инээдтэй зөвлөгөө өгсөн байдаг. Тэгтэл дүүнер нь Есүст эндээс хөдөлж Иевдээ рүү яв. Тэгвэл дагалдагчид тань хийж байгаа үйлсийг тань мөн харна. Учир нь нийтэд ил байхыг хүсэж байгаа хинч нууцаар үйлддэггүй. Хэрв та эдгээрийг үйлддэг бол өөрийгөө ертөнцид харуул л даа гэж хэлв. Есүсийн дүүнер нь хүртэл түүнд итгээгүй ажээ. Яах ч аргагүй тухайн үед
олны танил болж эрх мэдэлд хүрэх зорилготой ямар ч хүн Галил аймгийн хөдөөний тосдоор явж ажилдаггүй. Харин оронд нь Юдэ аймгийн Иерусалим хотод төвлөрөн ажиллаж тэндээ илүү олон төрлийн олон газараас ирж байгаа хүмүүстэй тулж ажиллах боломж, илүү үр дүнтэй ажиллах арга нээгддэг байсан. Яг л өнөөгийн нийгэмд хүн бүр нийслэл хот руу боломж хаан явдаг байсан шиг тэр үед ч гэсэн хүмүүс Иерусалим хот руу олон янзын зорилгоор очдог байсан биз. Мөн Есүсийн Галил аймгаар явж хийсэн гайхамшигт үйлсүүд болон түүний заасан ухаалаг үнэхээр хүмүүст урам өгсөн гайхамшигт үнэн сургаалуудыг Иерусалим хотын сүмийн хашаанд заавал илүү олон хүмүүст хүрч нөлөөлж илүү нэр алдартай болох боломж нь нээгдэх байсан гэж дүүнер нь бодсон нь ойлгомжтой. Есүсийн дүүнер энэ үед түүнд огт итгээгүй байсан. Түүнийг аврагч эзэн гэдэгт итгээгүй байсан үе. Гэхдээ хожим нь тэд Есүс тэгсэн нь харагддаг. Ялангуяа Шинэ гэрээ номын Яаковын загтал болон Иудагийн загтлууд нь Есүс Христийн дүүнерийн бичсэн загтлаа гэж судлаачид үздэг. Харин Есүс тэдний зөвлөгөөд хэрхэн хүлээж авсан бэ? Тэр тэдэнд юу гэж хариулсныг бүгдээрээ харцгаая. Тэгэхэд нь Есүс тэдэнд "Миний цаг хараахан болоогүй. Харин та нарын цаг үргэлж бэлэн байдаг. ертөнц та нарыг үзэн ядаж чадахгүй. Харин ертөнцийн үйлс муу мухай гэдгийг би гэрчилдэг тул намайг үзэн яддаг." Миний цаг хараахан болоогүй байна. Энэ үгийг Есүс Кан хотод болсон хурим дээр усыг дарс болгохынхаа өмнө ээждээ хэлсэн байдгийг та санаж байгаа бах. Есүс хүний хүсэл зөвлөгөөг дагдаг нэгэн бишээ. Зөвхөн мөнх оршигч эцгийнхээ хүслийг дагдаг бөгөөд түүний хувьд эцгийнхээ тэрхүү хүслийг дагах нь хоол мэт гэж нэгэн удаа Самар аймгийн худаг дээр Есүс шавнартай хэлсэн байдаг шүү дээ. Түүний хийж оролцож байгаа альва үйл явдал, хийж байгаа үйлдэл, ярих үгийн цаг хугацааг эцэг нь удирдаг байсан бөгөөд Есүс тэрл цаг хугацаанд захирагдан тэр олон гайхамшиг агуу хүлсүүдэд биелүүлж бүтээж байсан. Эзний цаг бол хамгийн зөв цаг байдаг. Тиймээс бид ч мөн түүний цагт итгэж, найдаж сурах ёстой. Альва зүйлийн цаг хугацааг эзэн өөрөө тогтоодог бөгөөд бид тэр цаг хугацаанаас төрүүлэх гэж яарах хэрэггүй бөгөөд бас хоцорчихгүй гэж айхч шаардлагагүй юм. Бурхан эзэн хизээж хоцордоггүй бөгөөд бас хизээж төрүүлж үлддэггүй нэг юм. Энэхүү үнэн та бидэнд юутайч зүрлэшгүй амар тайван өгч байгаа гэдэгт би итгэж байна. Үүнээс гадна хүмүүс дүү нарыг нь үзэн ядаагүй. Харин Есүсийг өөрийг нь үзэн ядаж бүр алахыг хүсэж байсан гэдгийг Библи биднэрт хэлсэн. Тиймээс дүү нар нь хизээ дуртай үедээ Иерусалим руу явж болох байсан боловч Есүсийн хувьд өөр байсан. Түүний амиа өгөх цаг хараахан болоогүй байсан учраас эцгийнхээ цаг хугацаанд итгэн Галил аймагтаа үлдсэн нь ямар ч зөвлөгөөнөөс илүү ухаалаг хандлага байсан. Дүүнер нь түүнд хичнээн ухаалаг зөвлөгөө өгсөн байсан ч эцгийнхээ цаг хугацааг хүлээх нь юутаач зүрлэшгүй мэрэгэн ухаан юм. Гэвч тэрээр удаан хүлээх шаардлагагүй байсан бөгөөд дүүнер нь явсны дараа Иерусалим хот руу нууцаар хойноос нь явсан байна. Гэвч дүүнер нь баярт явхад Есүс ч ил биш нууцаар явлаа. Майхан химээх баярын эд өрнөж дундаа орж байх үед Есүс Иерусалимд очсон бөгөөд баярын яг тэр үеэр Иерусалимд байсан хүмүүс Есүсийг эрен хайж түүний тухай яриа бүр улам бүр газар авч байв. Учир нь түүний тухай яриа хүмүүсийн дунд амаас ам дамжин түгсэн. Түүний тухай хүмүүс юу гэж бодож байсан тухай бүгдээрээ нэг анхаарлаа хандуулад харцгаая. Хурсан олны дунд Есүсийн тухайд дургуйлгсан шивнэлдэн их болж зарим нь тэр сайн хүн гэхэд зарим нь үгүй. Харин ч тэр ард олныг төөрөлдүүлж байна гэцгээж байв. Энэ хэсгээс харахад Есүсийг чухам хинбэ гэдэг талаар хоёр өөр үзэл бодол газар авч байсан юм. Нэг хэсэг нь түүнийг
сайн хүн гэдэг байсан бол нөгөө хэсэг нь түүнийг ард олныг төөрөлдүүлэгчд гэж үздэг байжээ. Энэ хоёр үзэл бодол харин хоёулаа буруу. Есүс ард олныг төөрөлдүүлэгч биш, харин үнний замыг зааж цорын ганц зам юм. Тиймээс тэр зүгээр л нэг сайн хүн төдий байгаагүй, харин Бурханаас ирсэн мөнхийн амьдрал өгөгч булаг амийн талах үг мөн билээ. Тиймээс баяр дундаа орж байх үед Есүс сүмд орж ирээд сургаал зааж эхэлжээ. Нэгэнд майхан баяр болж байсан тул сүм дүүрэн хүнтэй байсан нь тодорхой. Тийм учраас Есүс тэр хүмүүс дүүрэн газар ороод ертөнцийн үнэн тунхаглахаас гадна түүний үгийг тайлбарлаж зааж өгч байсан. Энэхүү хичээлийн маань ихэнд евдээчүүд түүнийг алах гэж оролдож байсан тул тэр евдээгээр явахыг хүсээгүй гэж Есүсийн тухай хэлсэн шүү дээ. Гэтэл эцгийнхээ цаг хугацаанд найддаг Есүс одоо түмэн олон бужигнсан Иерусалим хотын сүмийн хашаан дотор зоригтой орж ирээд эзний үгийг тайлбарлан зааж үнэнг тунхаглаж байна. Евдээчүүд түүний сургаалыг сонсоод юу гэж ярилцсан бэ? Евдээчүүд ёр суралцаагүй атлаа энэ хүн яаж судар бичгийг мэддэг вүлээ гэд гайхацгаав. Майхан баярын үеэр бүх насаараа Бурхны хуулийг судалж тэнд гардаг бэлэгдэл, зөөгнөл, хууль дүрмийг наривчлан үздэг олон багш нар Иерусалим хотын сүмд хичээл зааж ухуулан таниулах ажил хийдэг байсан бөгөөд ард олон тэднийг сонсож амьдралаа цэгцлэн ухаарч ойлгодог уламжлалт тогтсон байж. Есүс эзний маань энэ дэлхийд амьдарч байсан 1-р зууны үед еврейн хуулийн багш болж эзний хууль иш үзүүлэгчдийн номыг олон нийтэд тайлбарлахын тулд тусгайлан сургуулиудад сурж энэ талаар насан туршдаа судалж дагаж мөрдөн туршлагатай багш нараар заалган дагалдаж мэрэгшдэг уламжлалтай байж. Гэтэл Есүс тийм сургуульд огт сураагүй хэрнээ хуучин гэрээний хууль, түүх, яруу найргийн номуудыг болон иш үзүүлэгчдийн номуудыг ч маш сайн мэдэж тайлбарлаж байсан нь тэнд байсан хүмүүсийг гайхахад хүргэжээ. Яагад гэвэл эдгээр үг нь Есүсийн өөрийнх нь үг байсан шүү дээ. Ингээд бүгдээрээ хамтдаа энэ хичээлээ өндөрлөөд мөнхийн эзэнтэйгээ залбиран ярьцгаая. Мөнхийн агуу хүчит бүхнийг бүтээгч их эзэн минь ээ. Ихэнд байсан үг та бүхний бүтээгчийн мэрэгэн ухаан билээ. Та өөрийн тэрхүү мэрэгэн ухаанаар бидний сүнсийг баяжуулж, бидний оюун бодлыг тэлж, амьдралыг минь өөрчилж өгөөч. Их эзэн бид таны тухай зүгээр мэддэг болоо зогсохгүй. Харин таныг чухам хинбэ гэдгийг чинь улам таньж мэдсэний үндсэн дээр улам таньшиг болж өөрчлөгдөн амьдралаараа таны яруу алдрыг бусдад харуулan амьдрахад туслаач гэж Есүс их эзнийхээ нэрийг барин чин сэтгэлээсээ гоо ярьж байна. Амен. Ингээд бүгдээрээ дараагийн хичээлээр уулзцгаая. Хичээлийн төгсгөлд гарах хэлцэх асуултуудын дагуу хоорондоо ярилцаж өнөөдрийн ярилцсан зүйлээс сурсан зүйлээ хоорондоо хуваалцсан баталгаажуулахаа мартаоцай. Баяртай. Тэд элч нарын сургаалт, мөн нөхөрлөлд, талах хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Өнөөдөр эзний үгийг хуваалцсан номлогчдоо баярлалаа. Одоо хамтдаа залбирлынхаа цагт орцгоё. Би өнийхөө залбирлын сэдвийг сонсоод
хамтдаа залбираад өнөөдрийн уулзалтаа өндөрлцгөөё. Бүгдээрээ эх 7 хоногт уулзтлаа баяртай. Хэрвээ та бүхэн алхам сүм тарилтын хөдөлгөөнтэй холбогдохыг хүсвэл доорх хаягаар бидэнтэй холбогдоорой.